Сургуульд ордог байхгүй. Тэгээ сургуульд орсон чинь манай эгч надад хэлсэн байхгүй. Чи ингээ хичээлдээ муу байсан ч хамаагүй хамгийн урд суугаад юм бол чамайг ингээд бараг сайн ингээ бодчихно гэд хамгийн урд суугаарай гэд. Тэгээ би ингээд сургуульд ороод хамгийн урд суудаг гэсэн чинь англи хэл ордог байхгүй. Тэгээ Жакийн англи шиг юм болсон за. Багш намайг за ингээ басаа өөрийгөө танилцуулахаар нь сайн байцгаана уу, намайг Заяа гэдэг ээ гэж суухгүй. Тэгсэн чинь хүү миний хүү чи наадах англиар хэлнэ штэ. Аа, чадах юм чи яах юм те. My name is Zaya. I graduated from 48 High School. Now I study Mongolian National University of Mongolia гэж суудаг байхгүй. Тэгсэн чинь багш нь аа за яах вэ чи ингээд ер нь за суу гэж байхгүй. Тэгсэн чинь надаас хойш бүгд аймар англи хэлтэй за ингээд босч ирснэ. My name is тэр тэгээ тэр гэж шаасан чинь бүгд өө сайн байна сайн байна. Надаас хойш бүгдээрээ сайн болчих байхгүй. Тэгээ би ингээд бодоол за би чамайг лүүзер нь болчлоо гэсэн хамгийн нэг залуу босдог байхгүй. За өөрийгөө танилцуул гэсэн чинь My name is Zaya. I graduated from 48 High School гэшээ тий. Тэгсэн манай ангийн хүүхдүүд бүгдээрээ ингээ над руу гайхаад би бас ингээ гайхаж байгаад нөгөө залууг хараад my friend. High school friend. Тэгэж авч гарч ирсэн. Тэгээ ингээд саяхан ингээ.